хамтран зохион байгуулагч Auto Music Yamaha brand. Event төрч Pepsi brand. Шоу дээргийн тавтай морил, шоуны дугаар болгон дээр уран бүтээлчд маань та бүхэндээ зориулж, бид бүхэн зориулж, шүүгчд зориулж, оролцогч нартай зориулж бичлэгээ төвшүүлсээр агуулээ. Тэгвэл энэ удаагийн дугаар төрөлцөө ирсэн уран бүтээлчд бол Монголын хипхопын домог болсон хамтлагуудын нэг Монта Рэп. Угтаацгаано. Тэвэцхано ингээд Mongolian Songs нэвтрүүлэгтээ оролцож байгаа. Манай хамтлагийн билгээ буюу одоо ингээд оролцож байгаа нийт мундаг залуучуудаа өшөөх улам их амжилт хүсье гэдэг Монта Рэп хамтлагийн зүгээс тэнгисийн ирэг дээр 247 дугаар авирч байна. Үлэн амно. Yeah.
Events төрөгч. Бүтээгч Монголын төлөө. Монголын аст компани. Events төрөгч. Оюуны нэг төлөгч. Ужирт Ёда.